За бөхмөрн сумд хүүхдээс анх сургуульд өгчөөсөн. Тэгээд эмээтэй хамт үлдээжээд наашаа явсан чинь замдаа уйлаад хүүхдээ санаад хүүхд маань дүүнрээ санаад ээж аваа санаад хоёулаа уцаар нэгнтэйгээ уйлна. Амар тийм ажил хийх амар тохгүй байсан. Өрхгөр бүрэн бүтэн байх, өр хөөхөж жаргалтай байхын гол суурь нь бол энэ цэцэрлэг баг сургууль хоёр юм аа. Багийн баг сургууль байгуулагдсанаар бид тэгээд одоо ажиллаа хийгдэж гэртээ хичээл намаа тухтай тайван болсон. Бид бүхэн энэ хөлийн алс хязгаар улсын эдийн шугам дээр хүүхдүүдтэйгээ гэр бүлээрээ ажиллаад амьдраад хүүхдүүдээ энэ сайхан сургууль цэцэрлэгтээ явуулаад ажил төрлөө санаа зовхомгүй хийж байгаадаа бас баяртай байна. Хөлийн боомт салбарын байрлалд бага сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг нээж барьж байгуулж өгсөн нэгдсэний үндэсний байгууллага болон хаан банк, боловсролын яам, хил хамгаалах байгууллагын удирдлагуудаа нийт эцэг эхчүүдийнхээ өмнөөс болон сургуулийнхаа сурагчдын хүүхдүүдийнхээ өмнөөс баярлалаа. 5 хамтаа энэ жижиг гэртний тархын ажиллагааг анх эрхэлж эхэлсэн. Тэрвэлгээгээ хийн, хүүхдтэйгээ гжүүлэн, хоолоо хийн. Тэгээд ерөөж мэдхгүй би тэр их ажлыг нуглаа яваад байсан байгаа юм чинь. Та ер нь энд цэцэрлэгтэй болох мөрөөдөлтэй юу гэсэн. Би өөртөө гоё мөрөөдөл гэсэн явж байгаа штэ. Энэ боршоомтой нэг гоё цэцэрлэг байгуулад, гоё том цэцэрлэг, том байранд ороод яг хүүхдүүдтэйгээ сургуулийн үйлчлэгээ явуулаад энэхэр гоё байх юмсан гэж мөрөөдж байгаа штэ. Тэгээд мөрөөдөд их биелдэг юм байна. Манай хүүхдүүд гэрт байхдаа бус чинь гэж тоглож чаддаггүй. Юу жижигнүүдийн намаас баян харж авахгүй нөгөөдөл чинь урчих гээд газар. Тэгээд мөр ширээ галаа хамгаалж тэгжээж бүжиглүүлдэг. Сургуулийн орчин өөр болоод ингээд эрхлэгч хийгдэж чинь бас өөр болчихдог байхгүй. Тэгм бодох чадвар одоо ийл хөдөл хүртэл шал өөр болоод ингээд явчихдаг байхгүй. Одоо энэ өдөр ингээд миний мөрөөдөл биелээд сайхан саруулхан танхимд үйл ажиллагаа явуулж байгаадаа баяртай байна. Энэ багийн баг сургууль бол бусад сургуулиудаас ч онцлогтой. Энэ нь юу вэ гэхлээр энэ сургуулийн барилгыг манай энэ хөлийн цэргийн албаа хаагчд буюу өөрөөр хэлбэл энэ сургуулийн хүүхдүүдийн эцгийнхэн өөрсдөө барьсан сургууль. Эцгийнхтэй сая уулзахад хэлж байна. Энэ бол бидний сургууль. Яагаад гэвэл бид нар өөрсдөө барьсан. Ёстой бидний тоос бол бүрээр нь цуглуулж барьсан бидний хайр шингэсэн ийм сургуулиа. Нэг эцгийнх ярьж байгаа тохиолдол Бөхмөрөн суманд эмээтэй хүүхдээ өгдөг байсан бол одоо би багийнхаа баг сургууль цэцэрлэг төгснөөрөө гэр бүлээрээ халуун ам бүлээрээ ингэж амар тайван амьдрах ийм боломжтой боллоо. Өрхгөр бүрэн бүтэн байх, өр хөөхөж жаргалтай байхын гол суурь нь бол энэ цэцэрлэг баг сургууль хоёр юм аа. За багийн баг сургууль гэж ярьж байгаа боловч энэ бол алс нутгийн эдийн засгийн суурь нь байгаа. За тэгээ хүүхэд эцэг их өрхгөр хоёр хөгжөөд ирэхээр эдийн засгийн суурь нь болдог. Эцэг эхчүүд нь юу гэж хэлдэг вэ гэхээр хүүхдтэйгээ байх ямар сайхан жаргалтай юм бэ гэж. Бид бол тэр хүмүүний байсан тэр жаргалыг өөрт нь ойлгуулан аваад ирсэндээ нэгдүгээрт баяртай байна. Хамгийн гол нь бас нэг зүйл бол Монгол улс бол хөдөө аж ахуй улс. Яваандаа багийн баг сургуулийн хажууд богийн аж ахуй гэдэг хуулиур бол одоо цаашаа хөгжиж гарч ирнэ. Монгол хүн малтайгаа байхад ямар ч гэсэн амт тосдож эрүүл жаргалтай, боловсралтай байна л гэсэн үг. Сэтгэн бодох чадвар болон 14 төвтэй хөгжүүлэн бас бидний анхаарал самбаа бүрд хэмжиж Завсарлаг сургуулийг мэдээж доктортой авч явахын тулд хамгийн түрүүнд багшийн боловсон хүчин байдаг. За Увс аймгийн боловсролын газрын зүгээс багш нарын боловсон хүчин дээр үнэхээр анхаарсан холимог бүлгийн сургуулийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд энэ багш нар маань өөрийгөө оройлоо үнэхээр сайн гүйцэтгэх нэ. Энэ дээр бол үнэхээр анхаарч маш сайн багш нар очсон байгаа. Дотор байрны хүүхдүүд бол ээж аваасаа хол байдаг болохоор нэгдүгээр ээж аваас хандсан байдаг. Бас тэгээ гэрлүүгээ харихын төвс болсон тийм байдаг бол энд болохоор хичээл тарлаа аав ээжтэй хамтдаа зарим нь аав ээжтэй хамтдаа явдаг. Гэр орноос хичээлдээ явахаар
Хүүхдүүд маань их эерэг гоё, инээдтэй хөөртэй аз жаргалтай байгаа. Гэр бүлийн орчин маш их нөлөөлдөг сургуулийн амжилтанд. Хичээлдээ шандах, гэрийн даалгавраа эцэгтэйгээ хамтарч хийх гээд юмыг бас ойлгодог, бичдэг, боддог, унших чадварууд бүгдээрээ нэмэгддэг. Анх сургуулаа төгсчөөд аймагтаа ажиллах бодолтой байсан. Тэгээд Боршоо Помтын багын баг сургуульд ирж сургуулийн өмнөх боловсролын баг дундын холимог үлгийн багшаар ажиллаж байна. Би яагаад цэцэрлэгийн багш мэргэжлийг сонгосон гэвэл хүүхдэд хайртай, тэр хүүхдийн гоё цав цагаахан гоё цаас шиг тэр гоё нэмсгэлж байгаа надад маш гоё таалагддаг. Цаашдаа ажиллая гэж бодож байгаа. Яагаад гэвэл цэвэр агаартай, ямар ч стрессгүй, тэгээд гоё өөрийгөө хөгжүүлнэ хамгийн гол нь энд ажилласнараа.